За эхлэх үү? Хөгжим бол бидний хил. Хамтран ажилласан Total Music-тэй баярлаа. Эрэг урам зэргийг өгдөг дуу хөгжмийг сонсоход хүмүүс гайхалтай мэдрэмж төрүүлэх нь гарцаагүй. Та ч гэсэн хаяа үгээр биш дуу хөгжмөөр өөрийгөө илэрхийлж агараа. Төвний хөгжмийн нэвтрүүлэг энэ 7 өдрийн цаг шинхэн дугаараа хүрэх гэж байна. Нэвтрүүлгийн эхэнд ямар ямар мэдээлэлд багцныг хамтдаа хүлээн авъя. Хөгжмийн нэвтрүүлгийн өнөөдрийн дугаар Монгол болон гадаад улс орнд өрнөж байгаа хөгжмийн ертөнцийн мэдээлэл. Өнөөдрийн онцлог артистаар Галт буюу Ганд Озар. Нэвтрүүлгийн төгсгөлд Монголд хит болж байгаа шилдэг 10 дууны жигсаалтыг хүлээн аваарай. За одоо та бүхэндээ хөгжмийн ертөнцид болж өрнөж байгаа гадаад болон дотоод мэдээллүүдээ сүргэе. Тэртээ 2004 онд анх эхлэн тавигдаж 8 хип-хоп хамтлагийн шилдгийн шилдгийг шалгаруулж байсан Hit Music Awards өдгөө өргөжиж Монголын хамгийн том тооцогдох Triplex Hit Music Awards нэртэйгээр Rock Pop-ийн шилдгийн шилдэг 14 номинацыг шалгаруулдаг хөгжмийн наадам болж өргөжжээ. Энэ сарын 20-нд болсон уг наадамд өрсөлдөн шагналт гардаа авсан хамтлаг дуучид болон шоуны үеэрх санаа ачнаас та бүхэндээ хүргэе. Triplex Hit Music Awards Top Timer. Монголын дуу хөгжмийн ертөнцид өнгөрөх 7 хоногт хамгийн гал гарсан үйл явдал болж өнгөрсөн нь Triplex Hit Music Awards шилхэн шилхгүүдэд тодруулсан үдэш байлаа. Сонсогчдын бас өөрсдийнхөө гэр бүлийн хамгийн найртай шилдэг үзэл санааг төгөөлж болсон рэпрууд яг өмнө нь сууж байгаа танаас та баяр хүргэе. Гайхалтай гинтийн бэлгүүдээр дүүрэн байсан энэ өдрийг Монголын урдаа барьдаг дөрөвн DJ эхлүүлж, үүний дараагаар татар хамтлагийн Улаанбаатарын нүлмэс дуг, татарын заяа, рэпер Young Moji гинжин нартай хамтран шинжлэн дуулж, мөн дуучин нинэ, өөрийн хит дуу Голингог, Морихуур Ятг, Кавиш хөгжмтэйгээр жинхэнэ Монгол аялгау хөвшинжийг харуулсан байдлаар дуулж үзэгчдийг баярлуулжээ. Хөгжим дууралтын хувьд цоо шинхэн байж чадсан энэхүү наадмын бас нэгэн голлох хэсгийг одоо танилцуулъя. Энэ юу байсан бэ гэхээр I Stop хамтлаг өөрсдийн 15 жилийн өмнө гаргаж байсан илүү дуугаа рэпер Limit King-тэй хамтран дуулж, мөн дээрх дурдсан оноос хойш нэгдэж тайцнаа гараагүй Click Click Boom-ийн Triplex-ийн тайцнаа нэгтсэн нь 3000 орчим үзэгчтэйг багагүй шүгэлсэн. Хэрэг та үзэж амжаагүй бол бүү санаа зовоорой. Triplex Hit Music Awards тун удахгүй таны дэлгэцээр гарах болно. Өнгөрсөн жил Triplex Hit Awards нэртэйгээр анхлан зохион байгуулагдаж байсан бол энэ жилийн үед Triplex Hit Music Awards болж өргөжин тэлж Монголын дуу хөгжмийн ертөнцид томоохон цэцрэлт болж чадлаа. За одоо харин та бүхэндээ дараагийн мэдээллийг хүргэе. Тонот Шкорцын артист таанарын дуунуудыг сонсоход ерөнхийдөө залуусыг зөв зөвлөлд урайлсан утга агуулгатай байдаг. Харин энэ удаад шинхэн гаргасан Та намайг мэднэ ээжэ гэх нэртэй дуугаа сонсогчдод зориулсан цацжээ. Та бүхэн энэ дууг сонсоод нёгийг бодож хоёрыг тунгаах хаа. Дэрлэхэд дэлгэрэх ёсгүй. Сүүлийн жилүүдэд сургуулийн насны хүүхдүүдийн дээрлэгэлтийн тухай асуудал баггүй хөндөгдөж, нийгмийг тэр чигээр нь дасалгаад байгаа. Найзууд нэг нэ хамгаал, танихгүй хэсэн чөмгөөл, горво хитргийн атуу, ярцгаа зөөлөн өнгөөр, битгий бусдад гайвал, битгий бусдын байвал, өөрийн хилээ тогтоод зураасаа чи байвал хөвчлөө, найзаа ууч, хөвчмтэй найзална, өвчин гэж хэлэхгүйч, өсөр насанд гэмтэл би. Харин энэ асуудал дээр нийгмийн хариуцлагынхаа хүрээнд дуучид уран бүтээлчид ч дуу хоолойгоо өргөж, залуусыг зөв зөвлөлд урайлах нь зүй эснийг хэрэгэ.
Өсөр үе болоод залуусын дунд ихээхэн алтартай. Tonet Records-ийн уран бүтээлч Тандар дээрлэгт дэлгэрэх ёсгүй аянд нэгджээ. Түүний сүүлд гаргасан та намайг эдэн нээж гих үетингийн хүүхдүүдийн дээрлэгт тэр дундаа ерөнхий боловсролын сургуулийн насны хүүхдүүдийн дээрлэгтийн асуудал чиглэсэн шиндүү тухайн насныхан болоод эзэгчүүдийн дунд гол ярианы сэдв болжээ. Энэ хэсгийг үзэж байгаа эзэгчүүд байвал энэ дуу хүүхэдтэйгээ нэг сонсоод үзээрэй. Таны мэдхгүй түүхийн талаарч та сонсож магадгүй шүү. Гондож байгааг та намайг мэднэ ээж дөрмжлуусанч гондож байгааг та намайг мэднэ ээж хичээл таслаа дундаж байгааг та намайг мэднэ ээж хизээч хүчин дундаж байгааг та намайг мэднэ ээж ажлаа суртал хөвтөж байгааг та намайг мэднэ ээжтэй цагтыг цахам хөвтөж байгааг та намайг мэднэ ээжтэй буруу юм хичээлж байгааг би гэхдээ мэднэ миний мэдэрч байгааг мэдэрч байгааг өсөн орчин жолоочо биш нийтийн автосаар би зорчин сургууль чиний гэргэнтэйг үл миний хувьд бол би бол цачин сошиал хөвчгөөс өмнөх зүйлийг сонсол та нар бараг цачин сэтгэл зүм ү ярих юм бол хэмчин хилнэ дэмж хогчин хүмүүжилтэй айлын хүү хүмүүжилгүй айлын хүү гэр гэрээс гараад тэд нар бүгд нэг л газар очин эцэг гих юм өгсөн нэр гэргүй бэндийн өгөх хочин дарын бүгд л харна хэрвээ хэлэх юм бол тэр нь хочин таруу хуучин хувцстай уучны мууцсан утастай та нар хааны мэжин ажил ямар багш нь хүртэл асан хүний их хэмтрэмжгүй хүний хэрхийг мэдэхгүй хүүхдүүд нэг нэ дарлаж байхад бус нь хаачаа зүгээр нуу хөвгийн сургууль цуглаа гэх хогийн замтай олч хийж биш хавийн бацаан цуглуулаад удлаа хамтаа олч хийж биш дороо нэг нэг дэрлэгдэ татгах цан чингирийн шинж биш балаа тогтолцоо таслалтаа ямар тасардаггүй гэж та намайг мэднэ ээж шалтгад очоод гондож байгааг та намайг мэднэ ээж дормжлуусанч гондож байгааг та намайг мэднэ ээж хичээл таслаа дундаж байгааг та намайг мэднэ ээж хизээч хүчин дундаж байгааг та намайг мэднэ ээж ажлаа суртал хөвтөж байгааг та намайг мэднэ ээжтэй цагтыг цахам хөвтөж байгааг та намайг мэднэ ээжтэй буруу юм хичээлж байгааг би гэхдээ мэднэ миний мэдэрч байгааг мэдэрч байгааг та намайг мэдгүй ээж хичээл явах дургуй байсныг та намайг мэдгүй хамгийн дургуй газар сургууль байсныг ангаа солиод сургууль шичээ тасгаж хэцүү байсныг гадаа гарах дургуй анзаарх юм бол гэрсүү байсныг та намайг мэдгүй багша хиндэж гайгүй гингүү байсныг та намайг мэдгүй багша сурлага муутахад эвгүй болсныг танаа ангид орч хэрэгтэй эхлэх дэвтэрхүү байсныг самрын өмнө цагнаж байхад ч би итгэлгүй болсныг та нар мэдгүй гэртээ харахад ямар зураг өгдөдгийг та нар мэдгүй хаяа ягаад намайг гэрээс цугтдгийг та нар мэдгүй хүний түүх болоод үзэл бодлыг тэгсэн мөртлөө гаднаас шүү хардаг өмсөн готлыг чи наа чи гасуудалтай бол бити хав дараарай миний хийгээгүй хилээгүй гэл давж гараарай бүгдийн шийдэд тайван уу бити хар дараарай босоо цосоо бүгд хилч хото харж байгаа та намайг мэднэ ээж шилдэг доочод гондож байгаагүй та намайг мэднэ ээж дурамжлуусанч гондож байгаагүй та намайг мэднэ ээж хичээл таслаа дунтаж байгаагүй та намайг мэднэ ээж хизээч хүчин дундаж байгаагүй та намайг мэднэ ээж ажлаа суртал хөвтөж байгаагүй та намайг мэднэ ээжтэй цагны цахан хөвтөж байгаагүй та намайг мэднэ ээжтэй буруу юм хичээлж байгаагүй би гэхдээ мэднэ миний мэдэрч байгааг мэдэрч байгаагүй бүгдийн нийлх гаргаж байж лидэ бэ шахагна мэдээгээр яригдана мэдлэгээр нэмэргүй ихтэй бийг яригдана гэхдээ чиг харагдана хичнээн урт өгүүлбэр байсан ч удахгүй цэг тавигдана нэг л өдрийг өөрчилж чадвал мянган өдөр өөрчлөгдөнө нэг л хүүхдийг өөрчилж чадвал мянган хүүхдэд нөлөөлнө мянган хүүхдийн асуудлыг одоо би энд ч төлөөлнө бусдыг зовоосон бол төлөөсийг нь бурхан төлөөлнө. Түүний хөгжмийн нэвтрүүлгийн гадаад мэдээг та бүхэндээ одоо хүргэе. Энэ сарын 12-ноос 14, 19-ноос 21-ний өдрүүдэд Coachella 2024 хөгжмийн наадам Калифорниа мужийн Инди хотод зохион байгуулагдаж өнгөрлөө. Энэ жилийн хувьд болж өнгөрсөн наадмын тухай болон Солонгосын K-pop өхтийн хамтлагийн гишүүн Монгол дэрч клипний зураг авалтаа хийжээ. Эдгээр мэдээллийн дэлгэрэнгүйг та бүхэн хүлээ авч үзнэ үү. In 1993 онд Америкийн Grand Rock хамтлаг Pearl Jam-ыг дэлхийн хамгийн том тасалбар борлуулах төв Ticketmaster Los Angeles тоглолтоо хийхийг шаардсныг эсэргүүцэж Калифорни мужийн Coachella хөндөд орших Indio хэмээх жижиг хотын 25,000 орчим үзэгчдийн өмнө тоглолтоо хийж байжээ. Тэр үеэс хойш тус газрыг том тоглолт зохион байгуулах боломжтой гэж үзэж 1999 онд анхны Coachella наадам нэг өдрийн турш зохиогдож эхэлсэн.
Энэ жилийн хувьд 2 хэсэг бүхий нийт 6 өдрийн турш байгуулагдсан бүгд уг наадмын гол уран бүтээлчээр Lana Del Rey, Tyler the Creator, Doja Cat нар байлаа. Харин хөгжмийн наадмын хөтөлбөрт Peso Pluma, Blur, J Balvin гих зэрэг уран бүтээлчүүд багтжээ. Голлох уран бүтээлчийн хувьд Lana-гийн шон дээр хүзүүлбэр мөн мотоциклийн цундалж ясна нь үзэгчдийн анхаарлыг маш ихээр татсан. Coachella дуугаа өргөхөөр rapper Ice Spice, Shakira, No Doubt хамтлаг, Olivia Rodrigo, Sabrina Carpenter, Billie Eilish зэрэг дэлхийд алдартай одод нэгэн тайзан дээр жүллээ. Тус наадам дээр болж өнгөрсөн сонирхолтой үйл явдлуудаас сонирхолбол Billie Eilish YouTuber Black Whale-ийг үнсэж, Taylor Swift өөрийн найз залуу Travis Kelce-тэй эрхэлтэн тоглолтоо үзэж, дуучин Shakira өөрийн үзүүлбэрийн дараа яг энэ цаг мөчөөс эхлэн аялын тоглолт нь эхлэж байгаагаа зарласан гинтийн бэлгүүдээр 4-6 хоног өнгөрлөө. Солонгос улсын алдарт Момо хамтлаг нь Альбиасаар 2014 оны 6-р сарын 18-нд дебют хийж, урлагийн гарагаа эхлүүлж ичээ. Оны 1-р сарын 19-нд 2 дахь соло концерта хийсэн цагаас хойш хамтлагийн гишүүд өөрөөсдийн карьерээ хөөж байсны адилаар хамтлагийн ахлагч солорч чамгүй олон уран бүтээлүүд дээр ажиллаж байсан. I'm sick, I'm hot, I'm gorgeous, so bad. Хүсэн хүлээсэн фэнүүдтэй зориулж иргэн ирэх гэж байгаагаа 4-р сарын 30-нд цацагдах Colors нэртэй шин клипээр уулзах бүгд хамгийн сонирхолтой нь уг клипнийхээ зураг авалтыг Монгол орны тал нутаг, говь, хангай газар гээд байгалийн үзэсгэлэн бүрдсэн хэсгүүдэд зураг авалтаа сонгож хийжээ. Клипний постэр цацагдсны дараа дуучин бүсгүй энэ Монголын аялал жуулчлалын реклам биш шүү гэж өөрийн Instagram хаяг дээрээ оруулж хош гинжээ. Урын улаан цаг ирж байгаатай холбогдуулан гадны жуулчид ялангуяа урлагийнхан Монгол төрч кино клипнийхэн зураг авалтуудыг хийдэг. Энэ нь Монгол орноороо улам бахархах сэтгэлийг хүн болгон төрүүлдэг баха. За харин өнөөдрийн онцлог артистаар галт буюу Ган Үзрийг урьж оролцууллаа. Түүний бусдаас ялгарах онцлог нь язгуур урлагийг рэп урсгалтай хослуулан уран бүтээл төрүүлдэг. За сайн байцгаана намайг галт гэдэг хипхоп чиглэлээр уран бүтээл хийдэг тийм уран бүтээлч байгаа. Альбиусны нэр нь Ондоо. Тэгтээ нөгөө нэг багаас дууддаг нэр байдаг шүү дээ. Бас хүнд нэг өөр тийм хоёр нэртэй. Тэгээд галт гэдэг нэрээр явдаг байгаа. За уран бүтээл яг альбиусаар хийгээд гэх юм бол хүмүүсийн л адилаар нөгөө нэг багаасаа л сонирхлоор оролдож байгаа л та энэ зүйлийг. Тэгээд яг альбиусаар гэх юм бол 20-21 оны хавцаа юм уу хийж эхэлсэн гэж хэлж болно. Мэргэжлийн хувьд гэх юм бол эдийн засгч мэргэжилтэй. Тэгэхдээ одоо хуваараа ажил эрхлэл явьж байгаа. Одоогоор бол анхны уран бүтээлүүд паблик бишээр өөртөө архивлаад хадгалсан тийм уран бүтээлүүд байгаа. Яг альбий усаар YouTube сувг дээр гэх юм бол нэг 10 гаруй уран бүтээл бол байгаа. Анхны уран бүтээл гэх юм бол чимээ гэдэг нэг дуу байдаг юм. Тэр тэгтээ яг нэг
жоохон хүн сэтвтэй ч юм уу жоохон дарк талтай байсан болохоор өөртөө архивлцсан байж байгаа. Анхны уран бүтээл гэхээсээ илүү арай жоохон хүмүүст хүрсэн гэх юм бол ванлие гэдэг уран бүтээл байгаа. Тэр нь болохоор нөгөө нэг ардын дуутай хоршиж хийсэн тийм дуу байгаа. Батрын мэрцан дагшин Ногон дарих бухны гүнгүрва Мэлмий туглэг гашин Харахад улын мөрөд илгэрсэн Ван сэмгүр үзэцгийн дилбэ Хара алтам талын чүллөө Хурмас бас гарсан гэлдээ Түм түм үлцэй үлхэн айцэн Мэгчэг яхун золлэн байж Түхний сайхан бухны мутраар улан хов хов заяа дайж Бидэртэг амглан хорбогн оршхуд ялтан бухныг шингээсэн Бэлгүн түлдэр үзэгслэн гоо бусгүн тавлэн мэндэлчээ Миний хипоп хийж байгаа яг зорилго нь Одоо хүн болго яха өөр өөрсдийн зорилго чиглэлээр хийдэг л ах л та. Гэтэ миний хувьд бол хипхопоор дамжуулж одоо ямар нэгэн соёл нэг газар очиход одоо нэг нутагч нь гэж үйдэг штэ. А хипхоп соёл Монгол одоо нутагшаад Монгол хүний сэтгэлгээгээр хипхоп рэп уран бүтээл гаруул яаж гарах вэ гэдэг одоо тэр сэтлэлээр л хийсэн уран бүтээл л тэ. Яха дууны санал продюсерын тал дээр нэг а гэд манай хураах гэдэг. Тэр санал тавиад тэгээд бит хоёрын хамтын бүтээл гэж бол ер нь үүдээ. Ятгийн тазг утсан дайм үгүй Зүүдэр тургах батны мөнгийг сүлсэн сэтгэл амрлан гу Цүмбөр уухлийн билээсэн түүсэн чулгын чамагийг үсл байлаа Цүн далай шиг болхим энэ чамдад гуйсан бид үхэн сүсгүй байгаа Хорго торхон дэдэг нь нэнгэрээ сос мэд үннэр сэлхийн Хор фокин гэлхэн торогос гуч ослуул наарах битгийг Монгол ардын үндэсний нэг богны дуу бүгэн шиг даалгаан хэлдэг. А тэрийг симпл маягаар ашиглаад тэгээд хипхоп болгоод хийсэн тийм бүтээл байгаа. Хөгжимдэр нь туузаар үн буюу тулгаа гэсэн ойлголт ажилласан байгаа битмейкер. Одоо хийж байгаа юмнууд их юм бол нэг бүтэн EP цом хийж байгаа. А тэгээд ганц нэг хамтрал солонууд хийж эхэлж байгаа. Тэднийг бол энэ онд багтаагаад бүгдийг цацна гэсэн төлөвлөгөөтэй байгаа. Тэгээ EP цомог яг босд цоолоонууд нь хажуугаар нь цацагтаад явна л та. Тэр цомгийн хувьд бол яг бүтэн нэг 5 дуутай EP цомог хийчихэд тэгээ цацна гэсэн төлөвлөгөөтэй л юм да. Үхэн зам тийм нарын уур гондор зүгэс ундаш нусаан би тунд голын их хэд улаан галтэр нохтын бараг хүрээний гол бүр ухтны цэтэр үчэн байшин годн шатн дүр цам цөхөн дүрэ хитүү цам цөхөн цөм дахин цөм дахин хуран цөм дахин хатан туулын шуга алтан дэвшиг хүн тий ханагтай сүсгдөө Одоо Эрдэнэ лейблийн Коха буюу Ко гэж залуутай хамтарч ажиллаж байгаа тийм. Гэр нь одоо гарч байгаа бүх уран бүтээлүүдийн битмейкер дээр тэр нь сууж байгаа. Дууг илүү сүнстэй хийх гэж ер нь боддог байхгүй. Тэгэхээр яг сонсдог гадна дотны гэх юм бол инеф байгаа, логик байгаа. Гэхдээ яг сонсохоосоо илүү нөгөө нэг өөрөө дуу хийхдээ тэднэрээс өөр зүйл хийхээ илүү зорддог. А тэгэхээр нөгөө нэг өдөр тутмын ах удаа ч юм уу эсвэл нөгөө нэг Монгол ардын дуунуудад байдаг сүнсийг хипхоп дуунд шингээж гаргаж өгөхийг ер нь илүү зорддог. Ягаад тэгэхээр нөгөө нэг Монголд очи өөрөө амттай сүнстэй ардын дууг одоо нөгөө нэг хүмүүс залуучуудад яг тэр чигээр нь уламжлалт дараагаар хүрэх юм бол хитэн сонсох хүлээ те. А тэрийг арай өөр сонсож байгаа зүйлээр нь илүү дамжуулж хүрэх юм бол илүү үр дүнтэй гэдэг. Тийм болохоор одоо яг тим онгайс тим ардын дуу одоо тим одоо юу гэдэг уран бүтээлүүдээс илүү сүнс авч хийхийг зорддог. Шууны хуу байна Радийгийн үүрний цан дүүрэн бүллүү байна Дамайр би үгас гүн дүүхээ Мэдр ерген түмөн олин отор зүгар сэнгэч үн Бартагдах болоку монголчуудын зүрээ сэргэч үн За, ерөнхийдөө яагаад хипхоп хийж байгаа юм бэ гэх юм бол жоохон миний зорилго бусдаас өөр гэж магадгүй Тэр нь юу юм гэхээр одоо жишээ нь үндэсний соёлыг түгэх гэж зорддог магадгүй зүгээр босоо бичгийг хүмүүсийн нүдэнд тасгах гэж болно хүмүүс яг том том зорилго ярьдаг л та миний хувьд бол арай өөр зарим хүмүүсийн хувьд одоо тийм жижигхэн зорилго хийж магадгүй. Гэхдээ миний хувьд энэ илүү чухал юм шиг санагддаг. Үндэсний бичгийг одоо хүмүүс сурах хэрэгтэй хэрнээ тэрийг өдөр тутам хэрэглээнд нь байхгүй учраас одоо тэр болгон ашиглах шаардлага гардаггүй шүү дээ. Тэгэхээр зүгээр үзэж байгаа клипэн дээр юм уу эсвэл зүгээр ингээд нүдэнд нь ойр байж ивэл тэрийг адаглаад хөөх залуучууд 10 хүний 5 ч байх юм уу 3 ч байх юм уу илүү сонирхох сэтэл төрөх болов гэж боддог. Үнэсээ догшин хүрээрээ богцсон
бүхэн хэрэн төдөг болсон болом дэшээ цогшин цомбо төрөө чимээ улаан батар төрөө тусан зогцолсон хипхоп бид тэмдэлсэн байна. Үнцэрхэг гэхээр одоо ингээд нэг юм вакуум болчиход штэ. Тэхээсээ илүү нөгөө нэг хөгжил дэвшлиг үндэснийхээ уламжлалтай хамт барьж явуул илүү дээр юм шиг санагддаг. Хамгийн чухал юм чи ер нь бол үндэсний үзэл өөрсдийнх нь дархлаа ондоошл штэ тий. Мухар сүсгч байдаг юм уу эсвэл хит хуучинсаг үзэл бол одоо үед бол дэмээ гэдэг нь угаасаа ойлгомжтой. Солонгост очиход бол битүү шашиндаа автцсан сүм загалмайнууд байдаг хэрнээ тэнд хөгжил дэвшил зэрэгцээд байгаад байгаа. А Японд очиход адилхан ямар нэгэн үндэсний зан үйл хийдэг одоо нөгөө нэг цунами болоход хүртэл сумаачд очиод одоо далайгаа аргаддаг ч юм уу. Тэгтээ тэнд бас хөгжил дэвшил байж л байдаг. А тэгэхээр аль талын одоо баланслаад явж исэн нь илүү дээр юм шиг санагддаг байхгүй юу? Яг уран бүтээл хүн хүнд ондоо байх л та. Одоо жишээ нь зүгээр сонсоод зүгээр нэг тийм мэдрэмж авдаг ч юм уу. А эсвэл тэндээс ямар нэгэн утга учир хайж олдог ч юм уу. Миний хувьд гэх юм бол яг уран бүтээл гэдэг зүйл одоо нөгөө нэг тухайн уран бүтээлчийн сэтгэлгээ болоод ертөнцийг үзэх үзэл альва зүйл нь шингэсэн архив юм болов гэж боддог байхгүй юу? Миний дууг сонсоод бол би ихээс илүү манай найзууд илүү реакшн эмоц гаргадаг гэх юм уу? Тэгээ би ч өөрөө нэг жоохон дотгошоогоо юм л хэвээ. Яг мэдээж таатай. Гэхдээ нөгөө нэг гаднаа гаргаж байгаа илүү одоо баярлж байгаа гэх юм уу? Тиймэрхүү зүйлүүд бол надаас илүү миний ойр тойрон байдаг байх гэж бодож байна. Гэрийнхэн мэдээж сайнэр хүлээж авна л та. Тэгээ тэрэн дээр ямар нэгэн саад тутгар ч юм уу таагүй харьцаа тиймэрхүү зүйл бол мэдээж байхгүй. Ягаад гэвэл яг хүссэн дуртай зүйлээ хийж явж байгаа. Тийм. Хамгийн сайн комент авч исэн гэх юм бол Ванли байгаа. Ягаад гэвэл мэдээж ардын симпл туу. Тэрэн дээр мэдээж бүх нөгөө нэг ардын дуу гэхээсээ илүү нөгөө нэг рэп хэсэг дээр нь өгөн дээр нь илүү тулж ажилласан. Тэрэн дээр мэдээж нөгөө нэг одоо хрен нэг олон байдгүй үгсийн сан дээрээс нь одоо нөгөө нэг ардын мөн чанар шингээсэн өгнүүд бичсэн учраас тэрийг хүмүүс аягүй эргээр хүлээж авч ирсэн. Тэгээд тэрнэр л ер нь нэлээд олон сайн комментүүд ирж ирсэн баха. Тэгээд сайн дөний юм шиг гамжардаа мөхөсөн асчаар төгтөм бойны каптуртын нэг насаа өнгөрөсөн аго сайхан айхгүй төгтөм мэдтэй өнгөнд буусан байли амьсгалын зүйл юм чүтлээ нас тустай чаптай ханли адилхан замаар адилхан хүсэл мөрөдлөөр адилхан шатаар алхаж яваа учраас одоо яг адилхан хүмүүс байхгүй бид нар ч хоорондоо тэгэхээр алдсан ч бай онсон ч бай одоо зарим одоо хийж байгаа залуучдаг амар нэг үүсгэж шүүмжилдэг тийм зүйл байдаг байхгүй. Одоо миний хувьд л тэр нэг утгахгүй санагддаг байхгүй. Яагаад тэгэхэр тэр хүн хэрвээ хийгээд чадчихэвэл тэртээ тэргүй цагийн шалгарлаар гараад ирнэ. Чадахгүй бол тэртээ тэргүй зах зээлээс арчигддаг одоо тийм хууль байгаа шүү дээ. Тэгэхэр тэр хүмүүсийг зүгээр хүндлээд хийх юм нь хийлгэжсэн нэр. Тэгээд бүгдээрээ хүсэл мөрөдлөө хаяхгүй үргэлж тэрнийхээ төлөө тэмүүлж хичээж агараа гэж хэлмээр. Артист галттай удахгүй гарах гэж байгаа цомгийн ажилтнаа амжилт хүсье. Харин одоо та бүхэндээ Монгол сүүлийн 7 өдрийн хугацаанд хит болж байгаа шилдэг 10 дууны чагсаалтыг хүргэе. Сэтгэлээ сэрэхтэл дулмар байсан ч гэрээсээ гарах хүсэлгүй байна уу? Тэгвэл танд M Karaoke application-ыг хэрэгцүүлье. Та Univision-ийн үндсэн цэцрүү хандан application болон тоглоом хэсгээс M Karaoke application-ыг идэвхжүүлнэ. Та 3, 6, 12 сарын үйлчлэгийн нэрхүүдээс сонголтоо хийн. Дурын төлбөрийн хэрэгсэл ашиглаад Монгол болон гадаадын орнуудаас сонголтоо хийгээд дуулаарай. Univision-ийн хэрэглэгч таны төхөөрөмж Android TV бол M Music application-аар дамжуулан M Karaoke-г удирдах боломжтой. Харин таны төхөөрөмж Android Box бол гар утсаараа биш, удирдлагаараа удирдаарай. Та дуу хайх хэсэг рүү хандан бүх жанрын Монгол болон гадаад орнуудаас сонголтоо хийн дуулаарай. Яг одоо март бүгдийг нь. Яг одоо март бүгдийг.
дуучин жүжигчин замлан ойрын үед уран бүтээлүүдээр бөмбөгдөж байна. Түүний чиний би дуу өмнөх чартуудын шилдэгт багтаж байсан бол түүний саяхан гаргасан Better дуу чартын 10-т багтсан байна. Хайртай хүнтэйгээ хамт бүтээсэн дурсамж хизээч мартагддаггүй хамгийн нандин байдаг. Харин энэ мэдрэмжийг эргэн сануулсан дуу чартын 9-т оржээ. Энэ бол Saffron Band Memory Card. Дуу уран бүтээлчид үндэсний язгуур урлагаа орхигдуулахгүйгээр дэлхийд танилж байгаа нь үнэхээр сайшаалтай. Chart-ийн 8-нд DJ Marco Step Voice. Өөрчлөлтийн хамгийн ихний алхам бол хүлэн зөвшөөрөх, өөрийгөө ямар хэмжээнд байгааг мэдчиж цаашаагаа илүү ахиж төвшин. Chart-ийн 7-д Pack Rap The Change The World. Доктор нь хүлээн зөвшөөр, түүний дараа өөрчлөлт хийгээ тайрал ууч зуршуу. Илүү дээр дэлхий бидний хүлээнэ. Чэнжсвээ сүрэгөө нээж ихэлнэ. Сонсооч энэ тоглоом хийцүү хийдэн чамтай адил шаналдаг би хүн бүхний. Chart-ийн 6-д ирч хүчтэй ич идээр эзэрхийлэх мэдрэмжийг мэдрүүлсэн Magnet Brain-и Matchura. Түүний хөгжмийн нэвтрүүлэг M Music-тэй хамтран шилдэг 10 дууны жагсаалтыг хүргэж байна. Хүн алдсан ханаал хамгийн их ухаарч ойлгодог. Энэхүү дууг сонсоод бас баггүй M орсон та бүхэн ч гэсэн сонсоод үзээрэй. Энэ бол чартын 5-т орсон Toto болон Pipe нарын хамтрал доошо. Үнэнгээрээ баймаар санагдсан ч хаяа хурамч баг зүүхгүй амьдрал бишгүй л тохиолддог. Яг энэхүү мэдрэмжийг дуугаараа илэрхийлсэн AMC-ийн сараач чартын 4-т оржээ. Хайртай хүнтэйгээ хамт байхад нэг л тайван тухтай мэдрэмж авдаг. Тэр ч утгаараа дандаа цогтой баймаар санагддаг. Chart-ийн 3-т The 8 дандаа цогтой. Энэ жилийн үед Triple X Hit Music Awards хөгжмийн наадамдаа зориулж чамгүй ол уран бүтээл гаргасан үүний нэг болох One Day Fruity Bochka нарын хамтрал Hit чартын 2-т орсон байна. Үндэсний урлагийг уйтгартай гих цагүй нэгэн дараа тоцорчээ. Энэ 7 хоногийн чартыг тэргүүлсэн дуу бол цоглог, ирч хүчээр дүүрэн химэлтэй Батар Кьюза нарын хамтрал Хатраач. Түүний хөгжмийн нэвтрүүлэг цоо шинхэн мэдээ мэдээллүүдээр дүүрэн өнөөдрийн дугаараа та бүхэндээ хүргэлээ. Эх 7 хоногийн яг энэ цагта эргэн уулзцгаая.